Зулын тосын 11 брендийнхэн одоо сүсэгтэй олондоо гэнэтийн бэлэг барьж байгаа юм байна. За, сүсэгтэй олныгаа 3 хүнийг утай гүмбэнд аялах одоо ийм азтан болвол шалгаруулах нь ээ. За, энэ азтан шалгаруулах хугацаа бол 12 сарын 25-ны дотор болвол та бүхэн маань 11 брендийн зулын тосоо одоо худалдаа аваад зул өргөснөөрөө одоо өгтөө бол энэ шошгоны дотор талд нь бол та азтан боллоо гэсэн ийм бичиг байх юм бол та бүхэн маань 11 брэнд гэсэн Facebook одоо пэйж рүү хандаад одоо энэ эрхийн бичгээ болоод баталгаажуулж авах нь ээ гэсэн үг. Тэгэхээр бурхан шантны сүсэгтэн олнуудын одоо зорь зорчдог нэг чухал газар бол мэдээж Утай уул гэж байдаг. За, тэгэхээр энэ Утай уул ямар учиртай уул байдаг вэ гэхээр бол одоо бурхан шашны хувьд бол дөрвөн ариун уул гэж байдаг. Тэрний нэг нь бол энэ Утай уул юм байгаа. За, тэгэхээр Утай уулыг бол одоо язгуурын одоо бурхан болох одоо Манчир бурханы орших орон гэж үздэг. Тэгэхээр Манчир бурхан өөр ямар бэлэгдэлтэй бурхан байдаг вэ гэхээр бидний оюун ухаан бэлэг бэлгүүнийг бэлэгдсэн оюун ухамсрыг одоо хүмүүсийг дээш нь тэтгэж өгөх ийм одоо бэлэгдэлтэй бурхан байдаг. За, тэгэхээр бол та бүхэндээ гэж хэлэхэд бол 18 брендийн тосоороо зулаа өргөөд, за зулаа өргөссөн буяныхаа үр шимээр одоо утай оронд аялах болтугай гэдгийг бас ерөөж байна. Ингээд буян дэлгэрэх болтугай.